За тэгээ өнөөдрийн юун дээр хак тийм за миний хотын ороор хак тийм байна. Наа. Оо. Зүгээр. За ороод хичээлээд яваа. Хичээлээд яваа. Наа чи миний аккаунт руу чи өөрийнхөө өөдөө хамаагүй дурын нэг хичээл үзчих юм даа. За их ангийнхаа хичээлийг хайж болж байна те. За энэ ангийнхаа хичээлийг боллоо. 5 дахь грейд мат гэж бичиж байна те. Тийм. За. За 5 дахь грейд мат гэж хичээл оршиж байна. За чи яриад одоо нэг хичээл үзтээ та. Хичээлээр үзэж байгаа хичээл үзсэн. За видеого дарлаа. Видео хичээлийг дарлаа. Одоо яах вэ? Нэг юу гаргана. Нэг хичээл гараад. За. Би шансаар хараач. Тэгвэл тэгэхээр 10 Гссэн тэ. Ингэж шүү дээ. Хоёул гарч ирэх очвол юм даа. Тэгэхээр stage for multiplying multiples of 10 100 and 1000 чинь тэ. Тэгэхээр 10 100 мянгаар үржих тэ. Ямар нэгэн тоог үржих стратеги гэж хэлдэг тийм үү? 100. Эхнээс нь 8400 эхлээс. In this video is think about multiplying or strategies for multiplying numbers that are expressed in terms of hundreds or thousands. Тэгвэл юу гэж хэлж байна? Тий, яаж 100-аар тий 100-аар 1000-аар 10-аар үржих үү гэдгийг аргыг үзэж байна тий. Таши доод уншаа ороо за. In terms of hundreds or thousands or tens. За шашаа. Thousands or tens. And so we see an example. And so we see an example right over here. Example is юу гэсэн үг лээ? Жишээ гэсэн үг тийм. Тийм. За тэр энэ жишээ үзье гэж тийм үү? Тийм. За. Over here we have 800. We have 800 times 400. За бид нар 8400 үржих гэж тийм үү? Yeah. Times 400. Now, like always, I encourage you. Now, like always, I encourage you to pause this video. Pause this video, yeah. Pause this video. За тэгэхээр зэрэг ингээд юу би like always байнгад танд хэлдэг гэж шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр та нар энэ видеог үзэж байхад ойлгохгүй зогсоогоор гэж шүү дээ. Pause хийгээд явуучих гэж тийм ээ. За. You to pause this video and see if you can work and see if you could work this out on your own. Тий. Тэгээд ингэж чи энийг зогсоодог арга нь болж зогсоож чадвал өөрөө хийх гэж үзэж шүү тийм ээ. Тийм байгаасаа. Тэгээд see чадах нь үүдээ хаар гэж шүү тийм. If you could work this out тий on your own гэж өөрөө чадах гэсэн үг шүү. Тийм биз дээ. За. За. Out on your own. Now let's work this. Now let's work this together. True together. За одоо ингэ явъя гэж байна. Энэ тоог ингэ бодоод үзье гэж байна. За. Through together. And I'm going to work it out in a way that at least. Now I'm going to. За. За. Now let's work this through together. And I'm going to work it out in a way. Би одоогийн дараагийн аргаар энийг би ингэж бодъё гэж байна те. I'm going to work it out гэж. Work it out гэж бодлохыг суучтай бодчиход байгаа. Би энийг хийгээд өгье гэж тийм байна шүү дээ. За, энийг вэ гэж ийм аргаар гэж тийм үү? Ямар аргаар за одоо гарч ирнэ.
work it out in a way that at least my that at least my head likes to tackle. Миний толгоонд нэг орж ирсэн аргаараа гэж шүү дээ. My head is миний толгоонд гэсэн үг тийм. Likes to tackle it. Би өөрөө дуртай нэг юм надад арга шүү толгоонд тийм үү? Тэг шилж чинь тийм үү? За. head likes to tackle it, and once you get enough practice, practice, you might even you might even be able. Тэгээ одоо чи ингээд чи once you get enough practice чи хангалттай нөгөө дадлагын ажил хийгээд нь шүү дээ. Зөндөө олон тоог нэг 10 20 тагж бодно шүү дээ. Хангалттай дадлагын ажил хийгээд ивэл чи тийм их боломжтой болно гэж. За хааш юу яах боломжтой? Do these types of multiplication problems. Тэгвэл чи иймэрхүү одоо тийм иймэрхүү одоо үржих асуудлуудыг чи яах вэ? Хийж сурмаар problems without even needing to use paper. Бүр цаас ашиглахгүйгээр яах вэ? Аргадлал үрждэг арга зааж өгч ш цаас ашиглахгүйгээр тэр үтэй. За. Even needing to use paper. So the key relates to realization here is to say, well, look. Одоо энэ гол ойлгох ёстой зүйл гэж шүү дээ. Хамгийн түлхүүр ойлгох ёстой зүйл маань юу гэж байна? Ийм шиг байна гэж хэлье гэж шүү дээ. Би хэлээд байгаа. За би харж байгаа бас гэж байна. За. Realization here is to say, well, look, this is 8. This is 8 tens. 800. За энэ ингээд 8 шиг 100 байна тийм үү? Энд тийм 8 шиг 100 тийм. So that's the same thing as 8 times 10 hundreds. Тэгээд тэгвэл 8 шиг 100 байна чинь 100-г 8 удаа бичсэндээ адилхан биз дээ. Same thing гэж адилхан гэсэн үг шүү дээ. Ойлгосон тийм? Ойлгосон. За. So that's the same thing as 8 times 100. And this over here, the 4 is 4 100s. Тэгвэл энд бас 4 шиг 100 байгаас энэ 8 шиг 100 энэ 4 шиг 100 байгаас тийм. This over here is 4 hundreds. So this is 4 times 100. Wow. 4 times 100. And so it's 8 times. And so it's 8 times 100 times 4 times 100. So it's 8 times 100 times 4 times 100. За. If you're multiplying a bunch of numbers like this. Талгардаг гэж байна л. Ханаас энд байсан уу? Үгүй. Яаж болж аа? Яг болж байгаа юм. За. Needing to use paper. So the key realization here is to say, well, look, this is 8 hundreds. So that's the same thing as 8 times 100. And this over here is 4 hundreds. So this is 4 times 100. And so it's 8 times 100. And so it's 8 times 100 times 4 times 100. Times 4 times 100. And if you're multiplying a bunch of numbers like this. Хэрвээ чи одоо энэ олон тоонуудын хооронд үржих юм бол гэж нэг bunch of numbers гэж зөндөө олон тоон байна. Нэг 800, 400 гэх тээ. Энэ bunch гэж хэлж байгаа. Ойлгосон? Bunch зөндөө олон тоонод байгаас. За тэгэхээр иймэрхүү тоонуудыг үржих юм бол гэж байна. За. Buying a bunch of numbers like this, you can switch the order in which. Тэгвэл энэ дистралдад өөрчилж болно гэж байгаа. Одоо шил дараа энэ шил 4-ийг ирсэн аваачаад 100 хойш аваач болох байхгүй.
switch хийж байгаа ойлгосноо. За. Order in which you're doing the multiplication. So you can view this. So you can view this 8 times 4. За. You can switch the order in which you're doing the multiplication. You're going to multiply. You are doing the multiplication те. Энэ үржүүлж байгаа дистралын яг switch хийж байгаа болно шүү дээ. За. So you can view this. So you can view this as 8 times 4. Тэгвэл яг 8-ыг 4-өөр үржүүлж бичиж болно те. За. As 8 times 4, 8 times 4 times 100 times 100 times 100 times 100. Тэгэхээр ингэж шүү дээ. Энэ ингээд ийм 8-ыг үржихэн 100, үржихэн 4, үржихэн 100 гэсэн ийм тоонууд байсан шүү дээ. Энийг яг 4-ийн урагшаар болоод 100 хойш оруулчихсан те. За бич. Times 100. Now why is this easier? Now why is this easier? Юу гэж вэ? Одоо яагаад энэ амархан болох вэ? Яагаад амархан болох хэвээр те. За. Well, what is 8 times 4? Well, what is 8 times 4 going to be? Юу гэж вэ? Орчуул. 4 8 хэдвэ? Яг үнэ. 4 going to be? Well, 8 times 4. Well, 8 times 4, if we know our times table is 13 2. Бид энэ үржихийн үржихийн хүрд гэж өгдөг шүү дээ. Тайм тейбл гэж үржихийн хөлөг хэлээд авчихсан тийм үү? Тэгэхээр хүрдээ бид хүрднээсээ бид 8 4 хэдүүлээ. 32 гэж мэднэ гэж шүү дээ. За. Цаашаа. Or if we know our times tables is 32. And so it's going to be 32. And so it's going to be 32 times. Times. What's 100 times 100 going to be? За энэ үг орчуул. 100-ыг өөрчлөлтөн 100 хийдвэ. Яг энэ зааш. 100 going to be. Now there is multiple ways that you can think about this. There is multiple ways. Multiple ways. Тэр үг орчуул. Тэгээ 100 хүрсэн 100 гэж асууж байна. Тэгвэл энийг яаж хийх тухай хэд арга байдаг гэж. There is multiple way хэд арга байдаг гэж байгаа байхгүй. That you can think about. Энэ тухай 100 хүрсэн 100 хэд байх тухай about this гэж байгаа юм. Энэ тухай бодох хэд арга байдаг гэж. Multiple ways байдаг гэж байна. За. ways that you can think about this, and I want to really think it through. It's true, тэ. Тэгэхээр би та нар яг энэ тухай аягүй сайн бодорой. Хэд арга байдаг гэж байгаа. Энэ тухай би та нар бодохыг хүсэж байна. Та нараас хүсэж байна дөө. За, ичтэй. За. Think it through, but we'll soon see that. But we'll soon see that there is a very fast way. За, одоо энд маш амархан арга байдаг гэдгийг удахгүй харна гэж байна, тийм. Тэгж байна уу? За. There's a fairly fast way of making sure we got it right. Энийг яг зөв хийсэн гэдэгт итгэлтэй байх тийм ээ. За. Sure we got it right. But one way to think about it is юу вэ? It is энийг үгүй. Гэхдээ нэг л аргаар нэг жишээлбэл нэг арга юм тийм. Гэхдээ нэг арга тийм үү? Энэ тухай да энэ бол it is гэдэг одоо хэлэх гэж байна тийм. За. Well, let me do it over here. 10. Юу ч сая өгсөн. Well, Let's яг энд хий гэсэн за. За яг зүгээр. Well, let me do it over here. За, well гэж байна те. Let me do гэж яг би энэ хийгээд өгье гэж байгаа байхгүй. Let me do it би энэ хийж тав яг энд хийгээд өгье гэж байна. За. 10 times 100 is equal to 1000. Юу гэж байна? 10-ыг 10 дөржүүлэхээр 100 гаруй. 100 гарна. Тэгээ дараа нь 100 гаруй дөржүүлэхээр Гүүштэй одоо. 10 times 10 100 is хараа 10-ыг 100-аар үржих юм гэж байгаа байхгүй. За битээ бодлого бодоод аваа. За зүгээр за. 100 is equal to 1000. And so 100
And so 100 times 100 is going to be 10 times that. Times 100 is going to be 10 times that, or it's going to be equal to? It's going to be equal to 10,000. 10,100-аар үржихэд 1000 гарч байгаа юм чи те. Мэдээ 100-100-аар үржихэд 10 дахь хийлгэж таарах гэж шүү дээ. Тэгээд 10,000 тийм үү. За. 10,000. So this stuff is right over here is equal to 10,000. За орчуул одоо чи орчуул за юу гэж байна? Энэ зүйл this stuff гэж нэг хэлээд энэ те. Энэ хэсгүүд хэдсэн энэ чинь. Right over гэж энд байгаа тийм үү? Тийм. Here is equal to 100 үржүүлэхээр энэ жаага 100 үржүүлэхээр юу болно тийм. 10,000 болж байгаа юм. За. За жаашаа. This stuff right over here is equal to 10,000. Now you might notice something. За энэ сонирхолтой ийм амар юм биш шүү дээ дөрөв эхлээд энэ чи одоо аюу анхан болчихж байгаа шүү харал та. Тийм үү? Энэ чинь аюу сонирхолтой юм болчихж байгаа. Энэ тоочны эхлээд амар хэцүүс ийм анхан болчихж байгаа харал тийм үү? Тэ би ингэж хэлэх зааж би маусаар явал эхлээд ийм аимшигтай байсан ийм аимш. Гэсэн чи одоо ийм нэхгүй сонирхолтой тоонд очиж байгаа. Интересting хийгээ тэ. Сонирхолтой юм болчихсон шүү дээ. За би something interesting here. I have 2 zeros and then another 2 zeros. Тэгээ энд бол ингээд хоёр юу гэж орчуул. Одоо энэ чи 2 тэг байна. Дахиад 2 тэг байна. 2 zeros and then another 2 zeros. So I have a total of 4. So I have total of 4 zeros. Юу гэж? Одоо 0 тэгтэй болчлоо. Үгүй. Одоо биш үү нийтдээ гэж total гэж. Нийтдээ 4 шиг тэгтэй болж байгаа. 2 тэг нийтдээ хэд болж байна? Total гэж нийтдээ гэсэн үг байхгүй юу? Нийтдээ 4 шиг аа. 4 шиг тэгтэй болчлоо гэж шүү дээ. 4 zeros. And then I have 4 zeros here. За. Одоо яг одоо би. Одоо энэ чи яг одоо 4 юу вэ? Тэг байна те. Тэг байна гэж хэлж байна. 4 zeros here. Because every time you multiply by 10 буу гэдэг by. Яа тэгвэл та 10-аар үржих болгондоо гэж байна те. 10-аар үржих болгонд чинь. Every time you multiply by 10, you're going to add another. You're going to add another 10. 10-аар үржих болгонд яа гэж байна. Дахиад дараа үржих юм бол нэг тэг нэмдэг гэж шүү дээ тийм үү? Надад зөв нэг дахиад нэг тэг нэмнэ гэж шүү дээ. So if you're multiplying by by 100, you're gonna add 2 zeros. За тэгвэл хэрвээ 10-аар үржихэд нэг тэг нэмдэг бол 100-аар үржихэд нэг юм хөө. Дахиад 2 тэг гэж шүү дээ. Дараагийн үржиж орчихсон шүү. 100, you're going to add 2 zeros. If you're multiplying by 1,000. If you're multiplying by 1,000. 1000 те. Хэрвээ чи орчил хэрвээ 1000-аар үржүүлж чинь те. Тийм үү? 1,000, you're going to add 3. You're going to add 3 zeros and you see that there. Одоо 3 тгийг нэмж дээрээс нь тэрийг хар. Тэг хэрэг чи 1000-аар үржил 3 тэг нэмнэ гэж хэлж байгаа юм байна. Энийг чи одоо харах болно гэж байгаа юм байна. 1000-аар үржил 3 тэг нэмнэ гэж байгаа байхгүй. Тийм үү? 1000-аар үржил 3 тэг нэмнэ гэж шүү дээ. Zeros, and you see that here. So you have 32. So you have 32 times 10,000, which is going to be what? Аюу гэж. Одоо 32-ыг үржих нь 10,000 хэд болох вэ? Тий. Times 10,000, which is going to be what? Well, let's see. 32. Well, let's see. Юу гэж.
Одоо харцгаая да. Байж заа гэсэн үг шүү дээ. За харъя даа гэж үү. За. 32 times 1,000 would be 32,000. But this is 32 times 10,000. So it's going to be 320,000. Now you might already notice an interesting pattern here. Тий. Паттерн гэж одоо нэг сонин үзэгдэл гэж байна тийм ээ. Тэгэхээр одоо юу гэж байна? Энд дээр сонин харах гэдэг шүү дээ гэж байна тий. You might already notice an interesting паттерн шившин гэж байна тийм үү? За. 32 times 1 followed by 4 zeros. Тий. Энэ бол 32 4 тэгээд одоо 32-ийн ард 4 шиг тийг байгааз followed гэж ард 4 шиг тийг байна гэсэн үг тий. 32 times 1 followed by 4 zeros is 32 followed by 4 zeros. Тий. 32 ингээд 10,000 4 тэгтээ 10,000-аар үржих юм бол эцээс 32-ийн ард 4 тэг бичнэ гэсэн үг гэж байна тийм бас 4 тэг байгаа юм чи тий. By 4 zeros. This is 32. This is 32 10,000 which is 320 hundred thousands. 10,000s, which is 320,000. 320,000 шиг хэлдэг юм шиг л дээ. 320,000 шиг хэлдэг юм. 320,000. За. Now another was you could have гэж юм. Could have. За. Now another way you could have thought about it is 90 times 4 gives us our 22. Is 8 times 4 За тэгвэл эхлээд энэ 8-ыг 4 үрж 32 болчиход байсан тийм. Gives us our 32. Тий. 8-ыг 4 үржээр 32 энэ байна тийм үү? And then we have 2 zeros there, 2 zeros there for total. Юу гэж байна? For total of 4 zeros. Юу гэсэн сая? Энд 2 тэг байна, энд 2 тэг, нийтдээ хэдэн тэг байна? 4 тэг. 4 тэг байна. Total of 4 zeros, and we have our 4. And we have our 4 zeros right over. Тий, энэ 8-ыг 4 үрж 32 байсан тийм. Тэнгүүд энэ 4 тэг яг энэ талд нь байж байгааз. Тоор байж шүү дээ. 4 zeros right over there. Now I don't want you to just memorize that. It works because this is 8 hundredths. Because this is 8 hundredths times 4 hundredths. 8 times 4 gives us 32. 8 times 4 gives us 32. 8-ыг 4 үрж 32 гарч байгаа тийм. And then the 100 times the 100. That's where these 4. That's where these 4 zeros come out from. Тий, энэ ягаад энэ ингэж эцсээс 8-ыг 4 үрж 32 100-100-аар үрж 4-ийг гадарч чинь гэсэн гэж хэлж байна тийм. Whereas for 4-ийг ягаад гарч ирвэл эндээс гарч иж гэж хэлж байна тийм. 4 zeros come from. Let's do another example. За дараагийн жишээ үзье гэж тийм үү? Төвчөөс зүгээр. So let's do. Нөл ингэ болох юм уу? Залхаж өгөл юм. Азмс төлөө. Тэрхэд нэмэрхүү байдлаар тийм. Яасан чи дөрөөс шаарч өгүүлсэн яасан. Азмс ингэ болоо за. Okay, thank you.